нэрслэн даваа нямыг улсын авраг Батсүр аймгийн нэрслэн ямард нэг улсын авраг Мөнхөт аймгийн нэрслэн Батсүрийг улсын нэрслэн бүрэн төгс улсын нэчин инх хотыг улсын нэрслэн уян бол аймгийн нэрслэн Зэдэн Содмыг улсын нэрслэн Содмын дорж аймгийн нэрслэн Орхон Баярыг улсын гард Гончиг дам болсын нэчин Цэрэн Дохтыг амлаж улсын Арцаг Батлзи улсын нэчин Анар нар тунаж өлтсөн барилдахаар Цүм баруун талын суула сангарч ирлээ. Ану жилийн баяр наадамд шүгүрчүүлсэн 16 хүчтэн талталын засуулаас гарч ирээд байна. За 6-гийн давааны онолтыг та бүхэн харж байгаа. За улсын авраг Санжаад ам шинээр улсын нэчин цолны болзол дангасан аймгийн арслан давааны юмыг амлж аваад ирлээ. За 5 бүхөөс улсын авраг Батсүр аймгийн арслан ям эрдэнийг амлж авсан байгаа. Улсын авраг Мөнхөт аймгийн арслан Баяр Баатрыг амлсаа. За улсын арслан бүрэн төгс улсын өсгөл төр өрнөн дэлгэрэх начин Инкотыг амлж авсан. Инкот начингаас нэг шийдэмгий ирж мэдэн дээ. За тэгэл давчих юм бол гарцх болно шүү дээ өөрөө. 6-гийн даваа бол харцхийн даваа. За улсын гард Гончиг дам болсын өсгөл төр начин Цэрэн Дохтыг 3 бөхөөс амлж авсан. За орлоо дээ 2 бөх. Монгол улсын алдар тархан авраг Даштуржийн Цэрэн Дохтх аврагтай овг нар ижлийн залуу өгчтэн өнгөрсөн жил 5 давж улсын нэчин золонд үрч байсан бол өнөө жил улсын нэчин золон батлаа зөксөж байна да. Сайхан байна аа, сайхан байна. За улсын арслан оюун бол шинээр улсын нэчин золны болсон гэсэн Өвөрхангай аймгийн зүүн буйлаан сумын харьяат алдар спортын хороо Апуцад компани их Монголын хүчтэн бүх хин нэвжэнэ бүх аймгийн арслан Сэдэн Судмыг амлсан. Улсын арслан Содном дорж аймгийн урс арслан Орхон Баярыг амлсан. За энд бол Инстаныг зөргөттэй барилж байгаа бол үнэхэрийн аймгийн арслан Орхон Баяр байна да. Ер нь алдах юм байхгүй. За 1986-1998 он төрсэн хоёулаа бар жилттэй ийм хоёр хүчтэн барилдж байна да. 12 насны зөрөө байна шүү дээ. Заатам үнчиг сайхан барилдан гарч болно доо. Улсын арслан Содном дорж аймгийн гурц арслан Баяр сайхны Орхон Баярыг амлж аваад барилдж байгаа. За барэ зөрөн дөр нэг суйлах гад дутуудлаа улсын нэчин инх бот. Өвөрхангай аймгийн Нарийн Тэл сумын уул Сэлэнгэ аймгийн Цагаанүүр сумын Харьяат бүх аймгийн арслан Баяр сайхны Орхон Баяр гэж энэ сайхан залуу хүчтэн өнөөдөр үнэхээр нэг шуугиж барилдж байна да. Аврагын энэ тэмрэндээ сургуулийн сурч төгссөн. Одоо улсын харцаг өсгөрөөдөгийн өдөрлөгөн дөрвөлтийн сургуулиа ээж байгаа. Ийм бүх аймгийн гурц цослон баяр сайхны Орхон Баяр 2017-2018-19 онуудын улсын баяр Сэлэнгэ аймгийн баяр наадамдаа төрүүлж 2 жил дараалан төрүүлээд байгаа бол одоо энэ жил одоо шууд улсын баяр наадамдаа анхудаа зүтгэл бол улсын начин цолны болцлыг хангачихад байна. Бүрэн дүгс арслан аймгийн арслан цолтой болсон амл барилдаж үзсэн бүрэн дүгс арслан зөвхөн начин гар 6 давж улмаар төрийн наадамдаа аймгийн арслан цолноос төрүүлж үзсэн. За хоёр дахь удаагаа одоо төрийн наадмын ногоон дэмжээнэ гарам барилдаж байна. За Орхон Баяр илэг хүсний барьсан дүрээ дүрээ давлаа. Охтон жимэрхэхгүй барилдан да ерэн зөрөгтэй сайхан барилдан. За тэгтээ сөрөө тонгодож мэдэн улсын арслан Содном дорж төрүүн тэндэл нэг бөхөр ер нь өөрийгөө хөл рүү оруулаад бэлтгэл хийгээд барагдлаа. За баруун талд дахимдлаа давлаа. За зай гүлгүүд арчлаа да. Улсын арслан Содном дорж аймгийн гурц арслан Орхон Баяраар 6 давж чүгийн 8 шалгарч үлдлээ. За нэг ингээд хонгоцсон бол чирн тэгээд Орхон Баяр байхгүй гэж дисгэхгүй арслан л да Содном дорж арслан бол юу. За улсын арслан Содном дорж 6 дав шүгийн 8 шалгарч үлдээд байгаа даа. Шинээр улсын начин цөлний болцлыг ангасан аймгийн гурц арслан Орхон Баяраар 6 давлаа. За нөөчлөн хил дэшэн гарч ирхэндээ Содном дорж
Улсын гэрд гончиг дан бол сэнэ чин зэрэн дотхыг амлж усан элдэг усны барьсан дүрсэн байна. Жаргал ойр цаанд ерстэ нэг гэнэгүй хавсар усан да барьцгүй явж байгаа. Өнөө жил болоод энэ том хашир аман чиг айхтар авч байна. Өөртөө чи хэдгэлтэй гарагнаа аслан. Улсын өрөө Батсан өрөө Улсангийн тэс сумын ари алшилэр улсын ачин золын улсыг ангаад байгаа аймгийн арасын Жамсрангийн ям эрдний За Баталзи анар хоёр бол хорондоо 8 удаа барилдаж Баталзи 5 удаа давсан анар 3 удаа давсан гэсэн үзүүлэлт тарагдж байна да. Квадрин Бритта мөн талбайн зүүн зэрэг сэрүү хэрцтэй хоёр хэм Бритта мөргөлжилж байна. За тунсан арцаг нач хоёр мөн одоо сэрүү хэрцтэй За бүрэн төгс инк бот хоёр бол хоорондоо нэг хайлтсан байна. За ийм сонирхолтой барилдаанууд болох нь дээ. Улсын аварга мөнх бот аймгийн Арслан Баяр Батыг нэг амлалт авч байсан. За Батсүрн ям эрдэнэ хоёрын тухайд бол таарч барилдж байгаагүй. Нэг галын бүхчүүдтэй тэгтээ Уснуур галын Улсын аварга Батсүр аймгийн Арслан ям эрдэнийг амлалт авсан байгаа. Энэ даваа тулсан улсын гарц Батлзи улсын ачин анар хоёр Өчирсэн анар хураал угаар гэдэг. Анар бол зөвхөн солон батлан. За тэгээд 6-гийн даваа 7-гийн давааны хунаан дээр бол одоо хангай батлуучи одоо зомбооч гэдэг юм энэ залуу харцгууд дээр хунаан дээр нэ гэж яг л тэр бизнес болж байна. Саус Арслан Оюун бол аймгийн Арслан Сэдэн Судмыг амлаж авсан байгаа. Сэдэн Судм Арслан ер нь шийдэмгийн сугдж барилдах нь дэ. Сугдж бахах юм бол ер нь дайрна да. Тэгээд. За, амрыг санджаад ам байх. За, зэрэн тогтох нь ч давуулаад өрөөд авсан байна да. Зодгийнх нь 10 хүмүүс сатгаад өрөөд авсан. Шийдэмгийн юм ирж болно шүү. Зэрэн тогтох нь ч гас ирнэ. Мэдэн одоо бүх юм барилдааны 5-ын даваанд улсын арслан содном дөрж улсын арслан оюун болдыг давхар ачаад улсын нэчин цол өрчөөс мордлоо тутуудлаа давуулаад өрөөд авсан байгаа. За ийм л нэг шийдэмгий тесэрсэн юм ирж мэднэ сэрэн тогтох начингаас. За айл өстөд авсан их л хамгаалж барилдж байна да улсын гарал гончиг дом. За улсын арслан оюун бол Шинээр начны олцлыг ангаад байгаа аймаг. Цагаан сарын барилдаанд 2018 онд 3-ын даваанд гончиг дам зэрэн тогтхыг зэргийн арслан цолтой багт намлж яваад өгдөг жирээ одуулж байсан. Түүнээс хойш ширэн таараагүй юм байна да. Энд одоо ирэн том зүрхгүй дам даваад гараад ирсэн. Инженерийн заалын бий барилдаанд тун жөнгөтэй байсан. Наадам чинь болон бас начин цолны даавар тарж байсан. Төмөн улсын эдлэглийг олдсонгүй. Тэрийн жон гэхөө ирэн наадмын амар тааш тав даваж харцгийн даваанд гарч ирж барилдаж байна. За тунсан хоёр 5-3 харьцаатай байгаа. За хамгийн сүүлд бол заан цолны өндөтгөлийн барилдаанд таарч Батлзид авсан байна. 18 онд бол 2 удаа таарсан улс төгсний барилдаан барилдаан Монгол бахархлын өдрийн 2 барилдаанд таарч амар хоёр хүнд авч ирсэн. Ийм л үзүүлэлт тарагдж байна да. 5-6-гийн даваа тунаанд ирнэ гэдгийн бас тооцоо тойл байсан байтаараа чухам хэнэн хэндээ ямар мэх мэлдэж вэ гэдэг бол сонин. За улсын аварга мөнх бот аймгийн Арслан Баяр Баатарыг амлж авсан их л доктоохон барилж байна да. Тэгж гал нэг аварга шийдэмгийн юм ирэн дэ. За хоёр гарын бол Тамир Сайтай Синжиг атгаад авах юм бол дэрнээс суганд сэжи хонгодож болно. Хутхан ер нь мөнх бот аваргаас бол Олон хөвлөр мэх ирэндэ. Улсын аварга Санжаадан Баймгийн Арслан даваа нэмийг амлж авсан. Үн дээрээс нутгаад өрөөд авсан. Барьжтай байл явна. Улсын аварга Батсүр шинээр улсын начин цолны үндэсний хөвсөн аймгийн Арслан ям барилдаан хэрийн барилдаан Төгний зүгхэн тал мөн тодорхой барьсан хэрэггүй баригдал. За ям барилдаан бол ер нь ям барилдаан барилдаан бол Яг л одоо баас Санжаадан би даваан юм хоёр даваан юмыг бол хоёр удаа амлж авч хайж байсан байна. Ер нь одоо хоёр талаараа барилдаж чадна гэдэг бол том юм уу байдаг да. Тийм бүхэл бас бидний олон биш байдаг. Манай жип хин авраг улсын зам төвшин баяр байна. За баас нь хуарцгаа байна.
За тэгээд энэ аймгийн цолтуудаас өнөр цөөхөндөө За улсын авраг мөнгө хос инжигний хэрцүүлээд авсан саяны халаа тутуулж байна. Санжа Адан Баварга аймгийн арслан давааны 2 дахь хүнд барилж байна да. Баян Өнгөр аймгийн заг сумын гэрээд улсын начиндаж төржийн сэрэн дүртийг амласан 2 үлгэрч тавилсан Британий Далвайн баруун хойцхад 2 үхийн Британ үргэлж инж байна. За харин бүгчүүл бас яг нэг өөр өрсөлдөнг очоод баригддаг талбай бас байгаа дуга харагдж байгаа. Авраг мөнгө хотын хүндгээ тэр 100 мөн Монгол төрөл байдлаа бол дарид онцгийн дам ерөнхийдөө За Монгол төрөл аймгийн арслан байна. Бутгийн бүх улсын авраг эрхэн баяраар 5 даваж улсын начин цолон дөрөв дугаар насан зэгтэн Баярбаатар. Арслан оюун бол аймгийн арслан зэгтэн цолон баярбаатарын сэтгэлийн оюун бол арслан том хүн хянуур өрлөж байна да. За улсын нчин инкод хэлэг үстэж явахгүй дутуудлаа улсын арслан бүрэн төгс улсын нчин За Монгол тавруу аймгийн арслан баяр баатар хоёр цаан золгоцсон харагдаж байна. Оюун болдорсон хоош мишгэ цэдэн содгом юм үрхээ ихтэй болто хөөж алхаа гэж харагдав. За нэгэн одоо захалтсан харагдаад байна шүү. Оюун болдор цэдэн содгом хэрийн барилдааны За нар начин зүүн гар нь илүү өсдсөн баруун гар нь шилдэж давуулах гэж дутуудлаа. За Батлзий бол давуул болохгүй байна аа гшир гүн тэгээд хин хэнэн л бас хавирлаа. Нэг юм бодож төлөвлөж гарч ирсэн байлгүй дээ. Хоорондоо 8 удаа таарч барилдсан бүхчүүд бол бие биенийхээ барилдаа нэг сайн мэднэ. Ямар барьц авдаг үлээ. Ямар мэх хийдэг үлээ гэдгийг бол сайн л мэдж байгаа. За улсын аварга бат зүйр аймгийн арслан Ямард нь хоёр шуудагдсан барьснаас өрлөж эхэллээ. Ямард нь босглоо. За маш ихсэн дутуудлаа. За уцур аварга барьсан мэдрээд садлаа тавилтсан да. За гарцхан цолны төлөө бол барилдсан шүү гэдгээр мэдрүүлчлээ дээ. Босгоон дээр За давж гимэн шууд улсын гарцхан цолн дөрүн шүү дээ тэгээд дахиж юм боломж ус алдах чүлөө гүүч хүлөө За улсын арслан уян бол аймгийн арслан сэдэн судны баяр илэг усны барьцтай голлохын дээ Халба голлоод төрүүчийн барьцаар барих болов За аймгийн арслан давааны мэлэг үстэй дөрөөд авлаа За санжа дам золгсон доор унтлаар ан золглоо. Татаа золгоо сугны хонхрын барьцсан дүрээд барьлуулаа. За эндээс бол нааж хавирчихдаг. За ингээд зөөлж талаараа наа. Шилдээд хоёр талдаа шилдээд. За ялангуяа тэгээд тэр цаатын зүүн хөлд наачих юм бол ер нь тэр чигээр нь дүлхчих гин дээ. За тонсон харцаг ночоо хоёр баруун талаараа золгочлоо. За барилдааны хугацаа бас харагдчихгүй 13 минут 13 орчим минут барилдсаж байна да. Ругагийн даваа хийсэн. За барьцдарсан улсын арцаг Батлзий улсын нчин анар 2. Батцур аварга аймгийн арслан Ям Эрдэнэ нар бүгд одоо шуудгийн давхар барьцсан гэрж барилд оруулж байна. Баруун талаараас тоо шуудгийн дам барьцнаас өөр юм бэ гэдэг юм байна. За сая баруун нараа залгасан одоо зүүн нараа залгасан сонсоо арцаг нчин 2. За санжаадан баварга төлөө шуудагдчихлаа да. За шуудаг нэвэрсэн
алтчглаа шуудгийн барьцаа сан жадан баавар гэлэг үсний барьцтай гам бага. За хин хэнний хүндэл тэнцүү хүн барьцтай л байна. За барамгын таллаа дөрөө төвсөн да. Сайн дэс вяртад гутаттаа таллаа дамжаад ард гарчч мэднэ. За санжаадан бавар гарын таллаа дөрөө төвсөн. Нөгөө талтнаалаа. За наага төрчлээ. Улсын авраг санжаадан давж аймгийн асуулын даваа нэмлээ. За. За улсын чин анар улсын хэрцэг бодлоо хавирлаа дутаа дутуудсаа. За одоо уцгаач байна да. Сал син авраг батсуур аймгийн арслан ням эрднэр 6 давж шүгрлөө. За батсуур аврагт төрийн хэн баяр наадам 6 дахутаагаан шүгрчлээд байгаа. Санжаадан баврыг 7 дахутаагаан шүгрчлээд байгаа. За 2 авраг дуудуугаа уулцж даваал дугаан төрч өгнө. Зүүн баруунны магна 2 авраг. Аврагын даванаас шүгрл энэ 2 авраг маань магнайлан барилж байгаа. За улсын гард гончигдсан бол сони чин зэрэн дөхт хоёр хин хин нэлэг үснээ барьсан төрсөн. Аль аль нь зүүн гараа. Зүүн баруун гараараа илэг үснээ барьсан төрсөн л байгаа. За нөгөө гар нь синжиг дээр нь барайд авсан. За синжигдсэн гарын дараа дөрцсөн байна да улсын гард гончигдсан. Улсын арслан оюун бол дайнгийн арслан зэдэн зүдэн баяр өсөөр л байна барьсан дүрэг байгаа. Улсын авраг мөнхө дайнгийн арслан баяр баатар хоёр барьсан тодорлаа. Талбай гол болох багцсан бол хор байсан байна бүрэн төс. Аюун болд. За баяр наадмын өсвөрийн 128 бүх юм барилдаанд Төв аймгийн Заамар сумын Ариа Төх Бат Очрын Гангар эдэн Сэлэнг аймгийн Мандал сумын өсвөрийн бүх Цэнгэл Магийн Төвдөн Дорч хоёр тэргүүн байрын төлөө шалгарч үлдсэн байна. За Ойлт аймгийн Халиун сумын өгүүлөх Мандаа Баатрын өсгөрөдвэй Аврал Лицей сургуулийн өсвөрийн бүх Болд Баатрын Эрдэнсэн жүгдэр хоёр шүгин дөрв шалгарч үлдсэн байна. За тэгээ ган эрдэнэ өсгөрөдвэй Төвдөн Дорч Эрдэнсэн жүгдэр өвдөж ороодож шүгин дөрв шалгарч үлдлээ. За ингээд тэргүүн байрын төлөө өсвөрийн бүх ган эрдэнэ Төвдөн Дорч нар шалгарч үлдсэн байгаа. Улсын гард Батнасангийн Гончиг Дамба 2011 онд ард хэвсгэлийн төвд 90 жилийн өнгө баяр наадмаар улсын нэчин сангисрэнтэй тунам барилдаж улсын нэчин алтан уягтай тунам барилдаж даваад Монгол улсын нэчин цолыг өртөж ирсэн. За 2012 оны улсын баяр наадам 5 давж улсын нэчин цолоо батлан өсгөлдөр жимг өртсөн. 13 онд ард хэвсгэлийн 92 жилийн өнгө баяр наадмаар За шууд 8 давн үзүрлэж улсын гард цолн дүрсэн 2014 оны улсын баяр наадам 6 давж үнэн зөрөгч үрдсэн 2015 оны улсын баяр наадам 7 давж улсын авраг мөнх батлаар 7 давж сан цолом шүгэн дөрөв төлөс саруул сайжрагч юм үрдсэн бол 2016 оны улсын баяр наадам 6 давж цагтхарам гаж юм үрдсэн. За өнөө жил бол улсын баяр наадамдаа 7 дахутаагаан шүгэж үрдсэн. Урагийн даванд улсын нэчин дасторжийн зэрэн дутхыг ямарч авсан барилж байгаа. Зүүн гараараа суглаад өрөөд авсан байна. За улсын залуу арслан инг төгсөн оюун бол 2013 оны улсын баяр наадамд
Шууд сургаад авж улсын арцын золон дүрсэн 2015 оны улсын баяр наадамд 20 жилийн дараа 9-5 дөрвөлж улсын арцын золон үлдсэн. 16 онд их Монгол улсын 800 жилийн ойнх баяр наадмаар 7-5 шүгэн 8 дүлдэж саруул сайжирах чимээг үлдсэн. За өнгөрсөн жилийн 5-ын даваанд бас аймгийн урт заслын цаг удаахын бян бочир төгтөж ширээдсэн боловч. За бян бочир бас допингийн төрлийн бодис илэрсэн байгаа. Гэхдээ энэ асуудал нь шүүхтэр явж байгаа учраас бол чимгийн нөхөж олгоогүй. За энэ жил бол улсын баяр наадамдаа. За тэр чимэг олгох юм бол 5 дахь удаагийн шүүх чимэг олгох бол 4 дахь удаагийн шүүхэн дээр л барилдж байна да. Улсын эслэн оюун болт. Улсын өрөг мөнгө бол аймгийн арстан баяр баатар нарын барилдаа мөн жолоо татсан. Алсын мэрд Хончиг дамб бол одоо улсын баяр наадамдаа 6 удаа шигүүлсэн байсан. Энэ жил 7 дахь удаагаан шигүүрөөд өрлөж байгаа. За бүрэн төсөөлсөн хотхойр баруун талаараа нэлээд лав. За унсан давсандаа хин дүгнэлт хийсэн. Ялангуяа унсан унаандаа дүгнэлт хийсэн бүхэл одоо яг ямар мэхий хуюун дунуу гэдэгтэй их дүгнэлт хийж яаж хэрхэн барилт гаргаан бол илүү их сайн боловсруулж байдаг. Энэ улсын харцгаа Аталзи улсын ачин амар хоёр юм бас биеийнтэйг нь тунаж барилт нь болно гэдгийг тооцоол ямар мэхий хэм бол төлөвж гарч ирсэн байх. Надмын бэлтгэл дээрээ ч гэсэн давтдаг л байсан байлгүй дээ л гэж ингэж бодож байна. За улсын арслан мөрөн төгс улсын ачин инх хот хоёр. Баруун талаараан зулгоо шуудагны дам барьцнаас өрлдөж байна. За бүрэн төгс арслан шуудагны барьцсандаа сайн л барьсан байна да. Өөрөө жүдний барьцсан жигээ тавилсан. За орой зөрөлдөр нэг дараа тутлаа инх бол. Данж орж юм ийг. За барьцтай үлсчихлээ. За талдаа дөрсөн дутуудлаараар нь хөвчөрж явах алсын шуудыг авахгүй дутуудсан да. Согдод өрцсөн байгаа аймгийн арслан баяр баатар. За оюун бол сэтэн содн барийн байлдаа. За оюун бол сэтэн содн баяр баярт тавилцсан. За сэтэн содн одын чацаар бол арслан гаас хорог илүү бас нэг одоо зориглоод явах юм бол бас их шийдэмгийн барилдаантай аймгийн арслан байгаа. За шуудагдж барилдах энэ. За улсын харц Баталзи. Улсын ачин анар 2 мөн золгож барилдахаар болсон байна. За барилдсан. За шуудагны өрснөөс барилдах баг. Барилцаагууд яваад байна. За улсын гард гончиг дам болсын ачин зэрэг. За улсын гард гончиг дам болсын ачин зэрэг дөрөв дэх 2. Баруун золгоо шуудагдлаа. Хутглаа. За дутуудсан. Тгээ болох гэж чадсангүй дээ. Танаж хутгаад дутуудлаа за. За шуудагны өрсөлдс мордлоо, мордох төмөрлөө. За дутуудсан. Зайлаа тавирлаа. За энэ дэс барилдаа шилэгдэж болно шүү юу юм. Яг мордлоо. За хутгсан явахаар дагуулж сүмрөө дөрөөд авсан байгаа. Сандаргаад байна. За хэрхэн дутуудж байна. Сайхан хамгаалж байна анар нат чин. Тавчлаа анар. За дагаад мордчиж мэдэн дээ. Дутуухан авираа туцах юм бол юу юм. За хутглаа дутуудлаа. За амар бол ер нь зоригтой сайхан барилдаг мэтчэндээ хөдөлмөх сайтай. За хэн хэнд хийгүү нэгт барилдаантай. Хутглаа дутуудлаа мордлоо. За мордох нөмөртөө дутуудлаа. Улсын мэтчин амар. За бүрэн төгс шуудгын юм шашхад хөлөө. За араар нь хөвч мордлоо гарцсан.
Улсын Арслан Бүрэн Төгс Улсын Эрчим энэ тоотар 6 давн шүгэрлөө. За Бүрэн Төгс Улс төрийн хэн хоёр наадмын дөнгөжил 4 дахь удаагаан шүгэрчлээд байгаа. Шүгвийн 8 шалгарын үлдэж байна. За шуудаг аваад ирэн зайгүй түрээ дараа нь шиж болдог өдсөн дөө. Улсын Хартц Батлзий улсын эрчим анар хоёр барьц тавилцсан. За улсын арслан оюун бол аймгийн арслан зэдэн судн хоёр сулгаж барилдлаа. Шуудгны дам барьснаас барилдах гэж байна. Сингэр гончиг дамбол сэний чинь зэрэн дэгт хоёр барьц түр тавилцлаа. За улсын аварга мөнх бот аймгийн арслан Баяр Баатар хоёр зүүн золгоос шуудгны дам барьцнаас өрлөж байна. За юм бол дарслан аймгийн арслан зэдэн суднтай мөн баруун талаараа золглоо. Баруун талаараа золгоо дан шуудгны барьцнаас өрлөж эхэллээ. За аварга мөнх бот аймгийн арслан Баяр Баатар хоёр барьц дам хоёр цадарч байгаа харагдаж байна. Арслан уян бол аймгийн арслан зэдэн суднтай За одоо шуудгнаас бэрдлээ да тутур гашин чавраад авлаа. А ойгүй бэрдтэй байна ер нь оюун бол. За улсын арслан оюун бол аймгийн арслан зэрэг зөвхөнөр 6 давн шүгэрлөө. Хүн бага шүгэдгээл харуулад өсөгч чуухайлан дэмжээл байна. За ингэж бол одоо 15 он дөрөвсөн юм шүү дээ. Харин 22 хнасандаа улсын баяр наадмаа 9 давн дөрөвж дарах нь хүн хотын өмнө татж байсан гэхдээ хагас дөрүн жилийн өмнө. За тэгээд автар жигшд юм хөт тавар 26 насандаа улсын баяр наадмаа дараалан тав төр үлдсэн байсан байх шүү дээ оюун болт минь. Тэгэд чи нэг төр үчгээ тэрнээс хойш тогтцсон байгаа. Сингэрд гончиг дан болсон нь чинь зэрэн дэгт хоёр шуудагдж барилдах нь дээ. За сингэрд гончиг дан болсон чинь зэрэн дэгт хоёр барилдсан байна. За 2018 оны сар шинийн барилдааны бүрэн даваа нь сингэрд гончиг дан байхгүй зэргийн гастан ашдурч зэргийн дуртыг амж үрэндээ давж байсан. За сингэрд За улсын арслан бүрэн төгсгийг давсан гэж хөлийн зэс асуулуу шийдвэрлсэн байна. Сумын хрият өх Монгол улсын эчин Эрдэнэ уулын Инх бат начин дан бас одоо телевиз үзэгчд наадамчин олны хөөмнөөс дахин баяр хүргэж улам их амжилт хүсье да. Булган аймгийн Бүрхэн гай сумын уулын улсын эчин Дандрын Гомс сүрэнгийн 4 удаа 5 давын шүгүрсэн амжилтыг Булган аймгийн Могд сумын өмгөн хөө Эрдэнэ уулын Инх бат өнөөдөр давтан биелүүлж байна. Тэгээд дараа жилийн наадам дан бас дахиад өрлөхөд бол гарцхийн даваа ойрхон байгаа уу хаа гэж бүгдөө одоо Инх бат начин дан урам хайрлая.
Төрийн их баяр наадамд төрүүл хэрэмбэн дээр яригдж байгаа хүчит тарслан бүрэн төгсдөө сайхан барилдаж өвдөг шороод лавсын чин инхват Заал сингэрд гончигдан бол сэнэ чин зэрэн дөхт хоёр баруун талаараан зулгоод шуудгны дам барьцтай боллоо доо. За энэ зэрэн дөхтөөс эндээс л нэг ачих мэх ирэх бий дээ. Тэр баруун дашаахан сүмэл тавиад энэ хутглаа. Хутглаа. За баруун зулгоц нөхцөлд бол зэрэн дөхтөд л илүү ашигтай да. Одоо зүүн талаараан зулгах юм бол ёстой гончигдан бол энэ хутгаа ирж билнэ. Тийм учраас одоо баруун зулгсан дээр нь зэрэн дотдох минь явж бич барилдах хэрэгтэй юм байна м да. Цааш хадтлаа. Ай яа яа яа. За нэг суун дусчалдаад буцаад сүргөө дайрчлаа да. Монгол улсын гарал гончиг дам болсын чин зэрэн дотхоор 6 давлаа. За ийм л уян хатан барилдаантай өгөхдгээ харууллаа да улсын гарал гончиг дам. Авхан аймгийн их улсын хөрийн талтар спортын хороод аян бүхний дэвчээ Тэргэн нүүр компани бүх Монгол улсын гард батнасангийн гончиг дам болсон нь чинь зэрэн дотхоор 6 давлаа. За энэ араар шиж мордо дөөрөө суучт гисэн. За тэн дээр нь шууд дайраад. За энэ дэсэн бол унжвэсэн тохиолдолд бид гончиг дам бол тань сайхан тэнцэж босч ирээ л өдөрөө босч ирээ дай голлоо дайрчлаа. За үнхээр энэ сайхан бүрэн дам болсон. За Монгол улсын гарал гончигдам төрийнхэн баяр наадам 7 дахь удаагийн шүгөрөө 6 даваа туган төрч байна. За хэлцхөр сонгоод үрээд авсан даа улсын ачин анар улсын арцаг батал зэгээс хатгаж шахаад та хавирлаа. За өвдгөр дотор хашиж хавираад үсэнд ээ саа сонгоод шийдэж дэрэгээ. Өдгөрчсөн баха. Тохолцсон баха баяр баатар. Нүх таврагч үнэн гой гарч ирлээ дайрын. Тэр жил энэ гамдахт гардын барилдааны санагдуулмаар суунд сэлжээ хэрэгчлээ. За одоо удаашруулсан байдлаас тун тодорхой харагдана да. За эндээс харагдана. За хайлцхур сонгож Дорнод аймгийн Дашуул улсын шахад явсан хайврад яг дороо хийж явсан тэгэнгүүт суунд сэлж иргээд за баяр баатар бол яаж болох вэ гэхдээ за улсын аварга мөнх хотын хуу аймгийн баяр баатар за улсын чи амар улсын арц батлац зэрэг давсан баримтааныг одоо харуулъя. Хайлцхур сонгоо мордлоо. За зүүн талд гашиж мордлоо улсын чи анар давчаа. Заангад аргагүй улсын нэчин амар улсын харцаг сулны болцлыг хангаад угон дөрлөө. За үнэхээр энэ одоо гандахдах гардын тэр жил юм ягмар сүрэн замтай барилдсан барилдааныг нэг харууллаа да. Яа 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 гой суунд мэрхсэн улсын аварга мөнх бат. Бас л одоо мэдрэмжтэй уран барилдаантай аварга гэдгээ нэг харууллаа да. Энэ хоёр бол тийм жижиг юмнаас бол аялцахгүй хаа шууд гэн төрж барилдах бах. Гэхдээ одоо шийдэмгийн хавираа бас ирж мэднэ айлнаас нь. Яг ухс ихтэй бэ барьцгүй хавираад өксөөр нь суулгачлаа да. За мөн гинэгүй унлаа да харин. За ер нь уу ихэн бол ингэж хавирч хаад байдаг би хил дуусааг бахт хавирчлаа да. За хавирчиж мэднэ гэд хэл дуусааг багтал жаргал баяр хавираад өксөөрөн суулгачих шиг харагдлаа сая. За илцхэрснээ сонгол мордлоо. За давчлаа улсын аварга Санжаадан Боо аймгийн урд заслан Мөнгөн Баатараар
долоо давж шүүгийн нүрв шалгарын өлтлээ. За улсын авраг Санжаадан баймгийн урт таслан Мөнгөн Баатар долоо давж шүүгийн нүрв шалгарч үлдээ дугаан дөрлөө. За одоо энэ дэс дарагдан дажаргал хоёрын хавсраавал. За бүр боксороо хүрээд усаад ирсэн. Яалтч байхгүй. За сугдад өрөөд өглөө ашхаад явлаа. За хөлөө дагуулаа мөш гисэн. За дөрөв хөлөөд тусгаад ирсэндээ толгойг нь ургалаад өрөөд өглөө. За чөлөө төхгүй хинч толгоо ургахтаа сайн шүтээ хутглаа тутуу утгсан. За алтчихлаа. За хин хинийх нь мих тутуудсаа. За үнэхээр юм дөхүүлээд шууд нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Gem International. Шууд нэвтрүүлгийн хамтрагч Улаанбаатар гурил. Овчлийн жим 20 жил. Gem International компани. Хотол түмэн минь сайхан надаарай. Амдус тохорд морд төрийн сүлдэн дэрэгцэж шагаан мэрэг гэрэлтэж дөрөн бэрх боо эйтэн хоншоор тогтол эрин хиймэл төнг нэмж эгэлгүй хүч төгөвчүүдийн эдэх хаваар гайхуулан ин хөх хохторгүй үүлэн чөлөө хөрмөлтийж омбохын мөч онгол наадам эхэн ардын хувьсгалын эрин Одоо Монгол хөрөнгө пүүсгэн байгууллагын 20 жилийн өмнөдийг өргөн дэвшүү. Сүсгэж талын мөнгөний наадам хэллээ. Эрийн хэмэр бүхий